Hello everyone, today we're going to go over past tenses. Okay, so when it comes to past tenses, we have to remember that the verbs can be divided into two major parts, irregular verbs and regular verbs. Тэгэхээр past цагууд дээр ч гэсэн үйл үгүүдээ ер нь хоёр хэсэгт хуваагдаж байгаа шүү гэдгийг санах хэрэгтэй байгаа. Дөрмийн үгнүүд тэгээд дөрмийн бус үгнүүд гэдэгт хуваагдаж байгаа. Тэгэхээр дөрмийн бус үгнүүдийг бол заавалчгүй бүгдээрингийн цээжлэх ёстой байдаг учраас бүгдээрингийн ингээд яаж хувирж байгаа, ямар үеүдүүд яаж хувирж байгаа гэдгийг бүгдээрингийн цээжлэх ёстой болдог байгаа. Дөрвийн бус үгнүүд маань бол мэдээж 3 төрлийн хувирал байгаа шүү дээ. Тэгэхээр ихэнд бол мэдээж ямар ч хувираагүй хэлбэр буюу base form гэж байгаа. Хоёр дахь хэлбэр нь болонгууд past simple цагтаар ашигладаг хэлбэрүүд байгаа. Хоёр дахь хувирал гэж хэлбэрээр бас нэрлэх бас байдаг байгаа. And then lastly we have the past participle form, which is the verb in its third form. Тэгэхээр гурав дахь хувирал буюу past participle гэдэг төгс цагууд дээр орж ирдэг хувирал байгаа. Тэгэхээр past цагууд дээр заавалчгүй хоёр дахь хувирал, гурав дахь хувирал хоёрыг түлхүү хэрэгэлдэг учраас хооронд нь нэлээд сайн ялгаж сурах хэрэгтэй байгаа гэсэн үг. Томьёо апыг татаад гадаадад суралцсан. Дөрмийн үгнүүд маань бол past цагууд дээр ихэнхдээ ed аваад хувирчдаг учраас энэ дээр нэг тийм хоёр дахь хувирал, гурав дахь хувирал гэсэн ялгаа бол байдгүй. Тийм учраас илүү амар гэсэн үг. Тийм болохоор дөрмийн бус үгнүүдэд маш сайн цээжлээд үгнүүдийн яг яаж хувирж байгаа, ямар цагуудад яаж хувирахыг цээжлэх хэрэгтэй байгаа. Okay, so that's out of the way. We can go into the tenses themselves. So firstly, we can divide the past tenses into 4 parts, just like the present tenses: past simple, past continuous, past perfect, and past perfect continuous. Тэгэхээр past simple цаг бол мэдээж хамгийн ихэнд явна шүү дээ. Ягаад гэвэл энгийн цаг учраас. Тэгэхээр өгүүлбэрүүд бол мэдээж яг 3 төрлийн бүтэц байгаа. Дөрмийн бус үгнүүд маань үйл үгний хоёр дахь хувирлаараа хэрэглэгдээд харин дөрмийн үгнүүд маань зүгээр ed залгаад явж байгаа. So, when it comes to past simple tenses, we have to use it in 3 main usages. Тэгэхээр мэдээж 3 гол хэрэглээ байгаа. So, first of all, we can use past simple tenses in actions that have already completed or 100% completed. So we can use past simple tenses when we want to talk about actions that have 100% been completed. Тэгэхээр 100% аль хэдийн дуусчихсан гэсэн үйлдэлүүдээр past simple цагийг авч болдог байгаа. Тэгэхээр ер нь бол past simple цаг маань өөрөө үйлдэл нь ингээд ерөөсөө үргэлжлэхгүй ингээд одоо ярьж хахад аль хэдийн дуусчихсан байгаа шүү гэдэг утгыг хамгийн түрүүнд өгч яадаг гэсэн. So we can use it to say I chopped some wood. Тэгэхээр би түлээ хагалсан. Аль хэдийн дуусчихсан үйлдэл учраас past simple цагийг авч байна. Secondly, we can use it to talk about past habits or past timetables or routines. Тэгэхээр өнгөрсөн давтагдж байгаа үйлдэл буюу өнгөрсөн зуршлуудад бас яригддаг байгаа. Гэхдээ өнгөрсөн зуршлуудад яригдахдаа одоо өөрчлөлтчихсэн шүү гэсэн утга илүү давмгаалж орж идэг. Тэгэхээр if we say I ran 10 kilometers per hour, би 10 км цагт гүйдэг байсан гэж хэлж байгаа болно. So it means that you can't run that same amount now. Тэгэхээр одоо тэгж чадхаа болчихсон гэсэн утгыг бас агуулж идэг байна. So third of all, we can use past simple tense to talk about actions that are happening in a sequence. Тэгэхээр яг араасаа дарааллаад хийхдээ дуусаад явж байгаа үйлдэлүүдээр past simple цагийг авч болно гэсэн. So I woke up at 7 o'clock, got dressed, had breakfast and went to school. Тэгэхээр энэ үйлдэлүүд маань бүгд нэг нь эхлээд дуусаад, нөгөөх нь эхлээд дуусаад, гурав дахь нь эхлээд дуусаад явж байгаа араасаа болж байгаа үйлдэлүүд учраас past simple цагуудыг бүгдээрэн дээр нь авч болж байна. Past simple цагууд бол ингэж болж байгаа. Томьёо апыг татаад гадаадад суралцсан.